Амьдрал. Алсад ч тэр, дэргэд ч тэр очиж үзээгүй газар өчнөөн. Алгаараа ч харцаараа ч мэдэрч үзээгүй цэцгэс төчнөөн, алдсанаа ч мэдэлгүй будилж одсон учрал зөндөө, амьдралд авч болдгүй зүйл хичнээн олон байдгийг сана. Амьдрал бол боломж, түүнийг бүү алд. Амьдрал бол гоо сайхан, түүнийг бишир. Амьдрал бол мөрөөдөл, түүнийг биелүүл. Амьдрал бол хайр, тиймээс хайрла. Амьдрал бол зовлон, түүнийг даван туул. Амьдрал бол оньсого, түүнийг олж таа. Амьдрал бол аз жаргал, түүнийг мэдэр. Амьдралыг хойш тавьсаар байтал тэр өнгөрөн оддог юм. Өнгөрсөн бол сургамж, өнөөдөр бол бэлэг, харин маргааш бол боломж байж болох юм. Юм юм болоод өнгөрнө л биз. Хүн шиг бай. Юм юм болж байхад ч гэсэн хүн шиг бай. Өмх мах талхны захаар хооллох гуйлгачнаас яагаад боож үхдэггүйг нь асуу. Соорхоо гуталтаа цасан дундуур туучих ядуу хүүгээс яагаад амиа хорлодоггүйг нь асуу. Амьдрал чинь төгсөөгүй, хүн шиг бай. Амьдрал төгсөж байхад ч гэсэн хүн шиг бай. Бүх зүйл дууссан хойно ч гэсэн ирээдүй ямагт үлддэг юм. Хүн шиг бай.